Юу гэж байгаа юм. Уйлчих гээд байна. Зүгээр шүү дээ. Уйлж болно. Хамаагүй. Яах юм бэ гэж. За, сайн байцгаана уу, Цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Бид бүгд өнөөдөр хүлэн авагчтай гэнэтийн бэлэг барихаар гэрийнх нь гадаа хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд бүгдээр орж гэнэтийн бэлгийг барьцгаая. За, сайн байна уу? За, манайх Цэцэгт мэндчилгээ компаниас явж байгаа юм аа. За, бэлэн энэхүү цэцгийг, за, бас хүүхдэд нь шинэ хүнд нь бэлгийг ингээд за тийш нь тавьчих уу? За, тэгээд бас за энэ дагалдах бэлэг ингээд явуулсан байгаамаа. За, та ер нь хэнээс гэж бодож байна? Гадарлаж байгаа хүн байна уу? Байхгүй нөө? За, бид энд мэндчилгээг нь уншаад байгаа. Тэгээ хоёулаа хэнээс вэ гэдгийг мэдье за. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн байг, ажил үйлс нь амжилт бүтээлээр дүүрэн байг, хүсэл бүхэн сэтгэгчлэн бүтэж байг, хүссэн бүхэн биелэх болтугай. Гэр бүлд нь шинэ хүнээ өлгийдөө авсанд нь баяр хүргье. Эгч Анхзаяа, дүү Ариунзаяа нараас нь гэсэн байгаа. За, тэгээд эгч болон дүүгээс нь явуулсан энэхүү гэнэтийн бэлэг нь бас танд таалагдж байна уу? Таалагдж байна. За. За, тэгээд эгчдээ хоёртоо баяр тагчлаа. Өөр та бас камер руугаа харж байгаад нэг гоё үг хэлвэл сэтгэлээс уулз. Юу гэж байгаа юм. Уйлчих гээд байна. Зүгээр шүү дээ. Уйлж болно. Яах юм бэ гэж. За, та тэгвэл ер нь камер руугаа харж байгаад эгчдүүд хоёртоо ингээ баярлалаа гэдгээ нэг жоо чанга хэлээд өгнө шүү дээ. За, эгчдээ хоёртоо үнэхээр их баярлалаа. Гоё. Тэгээд хайртай шүү та хоёртоо. Болсон. Болсон. За, баярлалаа.